Сайн мэдээ төрөлтөө Ундархан мэдээллийн хөтөлбөрийн ээж дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Та бүхэндээ мэдээг танилцуулъя. За өнгөрсөн оны 12 дугаар сард улсын хэмжээнд мал тэжээр амтны тооллого явагдаж мал тооллогын урьдчилсан дүнгууд гарсан. За Хинтэй аймгийн хувьд 2022 оны жилийн эцэст мал тооллогын урьдчилсан дүнгээр 5 сая малгай толгой мал тооллуулсан байна. Энэ нь нийт малын өмнөх оны 121.3 мянган толгой мал буюу 2.4 хувиар өссөн байна. Энэ талаар мэдээллийг одоо хүргэе. Өмнөх он 4 сая 955 мянган толгой мал тооллуулж байсан бол 2022 оны жилийн эцэст 5 сая 76.3 мянган толгой мал тооллуулад байна. Тодорхойлбол нийт мал сүргийг дотор нь задлбал адуу 376.6 мянга, үхэр 434.8, тэмээ 4.1, хонь 2 сая 610 мянга, ямаа сая 650 мянга болон тоологджээ. Харин малын тоо толгоогоор өмнө дэлгэр Хэрлэн, Баяутх сумдууд аймагта тэргүүлсэн бол улсын хэмжээнд мөн адил өмнө дэлгэр сум тэргүүлж Хэрлэн сум 3 дугаар байранд орсон амжилттай байна. Өмнө дэлгэр сумын хувьд 2014 оноос хойш 7 удаа малын тоо толгоогоор улстай тэргүүлж байгаа юм. Тэгвэл өвөлжилт хүндэрсэн болон бусад шалтгаанаас үүдэн зарим сумдуудад малын тоо толгоо буурсан ч үзүүлэлттэй байна. Хинтэй аймагт 2021 онд 8942 малчин өрх бүртгэлтэй байсан бол 2022 онд 9097 бүртгэгдэж шинээр 155 малч өрх нэмэгджээ. Харин буян цүргээ 1000 давуулан өсгсөн 1100 гаруй өрх байгаа бол 2000 давуулан өсгсөн 110 гаруй өрх байна. Мөн онцлон сонордуулахад Хинтэй аймгийн хамгийн олон малтай өрхөөр 5100 малтай Хэрлэн сумын 7 дугаар багийн иргэн Нэмшрийн Сувдих байна. Харин түүний дараа Мөрөн сумын Үлзид багийн иргэн Цолмонбаатарын 4151 толгой мал тооллуулжээ. Хэдий малын тоо толгой чухалч сүүлийн жилүүдэд малчд тоог чухалчлахаас илүүтэй малынхаа чанар үйлдвэр өгсөг шалжуулах дээр онцгой анхаардаг болсон байна. Задлал яг одоо айл толгой мал нь тэг бог мө бод юм аа өссөн байгаа юм. За хонь сүргийн маань тоо толгой бол арай бус сүргээс өссөн. За гурван төрөл дээр бол ерөнхийдөө бол өссөн үзүүлэлтэй гарсан. За тэгээд тэмээ сүргийн том баг нь өмнө жил 4.1 мянга тоологч гэсэн бол энэ жил яг 4.1 мянгаараа. За ямаан сүргийн маань тоо болохоор 100 гарын толгой ямаагаар буурсан үзүүлэлтэй гарсан. Тэгээ бус гурван төрөл дээр бол өссөн үзүүлэлт гарч байна. За аймгийн хэмжээнд бол өмнө дэлгэр сум 1-р байранд, за 2-р байранд бол Хэрлэн сум малынхаа тоогоор явдаг. За 3-р байранд Баянхутг сум гэсэн 3 сум ихний 3 байранд явсан. За улсын хэмжээнд ихний 5 сумыг урсан нүгээр гараас тавьсан байгаа. За өмнөд бол Хинтэй аймгаас 2 сум. За 1-р байранд бол өмнө дэлгэр сум 646.48 мянган толгой мал тоологдож 1-р байранд орсон байгаа. За Хинтэй аймгийн Хэрлэн сум бас 3-р байранд 554 мянган толгой малаар тоологч. За улсын хэмжээнд манай аймгийн 2 сум ингээд ихний 5-р байранд орсон үзүүлэлтэд явж байна. За малын тоогоор буурсан үзүүлэлтэд Хинтэй аймгийн Баян Адрах сум байна. За Баян Овоо сум, Даадл сум, за Цэнхэр Мандал сум, Өмөн Бор Өндөр гэсэн 6 сум малын тон урд оны 2021 оны малын тоноос буурсан үзүүлэлтэд гарсан байна. Сүүлийн жилүүдэд одоо Хинтэй аймгийн малын тоо толгой ерөн бол 250 мянгаас 340 мянган хооронд өсдөг үзүүлэлтэй байсан. Энэ жил яг 121.3 мянгаар өссөн нь одоо энэ малчтын мана орлого зарлагын хэрэглээ, зах зээл борлуулсан малын тоо, за бас том малын зүй ус сургалт, төл малын зүй ус сургалт их их нөлөөлж энэ жилийн бас үйлчлэлт бас зарим сумдд нь хүнд байгаа тал бүгд болон малын тоо бас 6 сумд буурсан үзүүлэлттэй. Тэгээд энэс олж 121.3 мянгаар өссөд мал 5 сая гараад анх удаагаа аймаг маань 5 сая мал тооллоо. Хинтэй аймгийн хамгийн олон малтай өрхөөр 5100 малтай Хэрлэн сумын 7 дугаар багийн иргэн Нэмшрийн Сувдих байна. Харин түүний дараа Мөрөн сумын Үлзид багийн иргэн Цолмонбаатарын 4151 толгой мал тооллуулжээ. Хэдий малын тоо толгой чухалч сүүлийн жилүүдэд малчд тоог чухалчлахаас илүүтэй малынхаа чанар үйлдвэр өгсөг шалжруулах дээр онцгой анхаарал. Дараагийн мэдээ. За Монгол Улсаас цахим үндэстэн болох зорилтын хүрээнд төрийн үйлчлэгээний байгууллагууд хэрэглээнд цахим үйлчлэгийг шаттараатайгаар нэвтрүүлсээр байна. За энэ удаад Хинтэй ус компани хэрэглэгчдээ киоск машин ашиглан хэрэглээний төлбөрөө хурдан шуурхаа очир дарааллыг төлөх боломжийг олгосон байна. Энэ талаар мэдээллийг одоо хүлээн авч байна. Энд харагдаж байгаа гэрэгэ Коск машин нь олон улсад ашиглагдаж байгаа IT технологийн шийдлийг Монгол орны үйлчлэгээний өнөөцөл байдал тохируулан гаргасан хэрэглэгч өөрөө өөртөө үйлчлэх автомат машин.
Улс дулаанаар хангаж хинтийн ус компани нь энэхүү машины хэрэглээндээ нэвтрүүлж зүүн бүсийн эвт худалдааны төвийн нэг цэнгийн үйлчилгээнд сөрлөвчээ. Хэрэглэгчийн нууц дугаараараа нэвтрэн ороод үйлчилгээний хүлсийг Visa карт эсвэл QP ашиглан хурдан шуурхаа төлөх боломжтой боллоо. За манай компани 22 оны 8 дугаар сараас шинэ эпис портуулын програм шинэ нэвтрүүлээд одоо ингээд тэрэндээ зориуллаад ингээд киоск машин байршуулсан байгаа. Киоск машин байршуулснаар ахмад настанд тий одоо ергэд ер нь картаар хөшүүлэх аягүй бас нөгөө хөвшин хүмүүст аягүй давуу талтай. Заавал ингээд ажиллаар ирж үүсэх шаардлага байхгүй, шаардлага байхгүй. Тий. Бүх төрлийн виза картаар уншуулж болно. Аа тэгээд и баримт нь шууд хэвлэгдэж гарна. Тий. Тийм давуу талтай. За хинтээс ер нь яг хичнээн төрлийн үйлчлэгийг бас энэ киоск машин дээр нэвтрүүлж оруулсан байна тий. Дулаанаа төлхөөс эхлүүлээд усаа төлхөөс эхлүүлээд өөр ямар одоо жишээлбэл ухаалаг хутганы картуудыг бас нэвтрүүлэх боломж гэдээ ямар энэ дотор үйлчлэгээ багтсан. Энэ дээр болохоор хэрэглэгч ерөөсөө код аягад орсоор бүх ус дулаан хэрэглэгчийн нөгөө нэг төлбөрийн мэдээлэл нь бүх дэлгэрэнгүй харагдана. А тэгээд интернет банкныга купе уншуул төлж болно. А картаараа уншуул төлж болно. И банкны шууд хэвлэгч гарна. Тийм л үйлчлэгэнд байгаа. Тэ. Иргэд бэлэн мөнгнөөс татгалзаж бүх төрлийн үйлчлэгийг цахим мөнгө ашиглан хийж байгаа энэ үед энэ хүү машины хувьд таны цахим хэрэглээг дэмжсэн төлбөрийн шийдэлтэйгээс гадна е баримтыг хэвлэж гаргадгаараа онцлог юм. Тэгэхээр хэрэглэгчдэд хэрхэн киоск машин ашиглан төлбөрөө төлөх болохыг танд одоо үзүүлж байна. Аймгийн хэмжээний энэхүү автомат машины нэг ширхэг байгаа бөгөөд цаашид хэрэглэгчд хэрэглээндээ нэвтрүүлвэл тоог нь нэмнэ гээ. За мөн та бүхэн гар утснаас e-billing center application ашиглан төлбөрөө төлөх боломжтой юм а. Дараагийн мэдээ. Зардын төвчийн хан хэтийн чуулгаас төрөн гарсан Ахмад Уран бүтээж Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Даш Тондуу хинтийн нүтгийн зон олондоо дуун цацалтай хэрлэн уран бүтээлийн тогтолцоо хүргэх гэж байна. Энэ талаар сургуулийг манай сэтгүүлч Отгон Баяр Ардын төвчийн хан хэтийн чуулгаас бэлтгэн хүргэж байна. Хинтэй аймгийн Батнорын сумын харьяат Ардын Дөвбүжгийн хаантын чуулгад 30 гаруй жил дуучин жүжигчний мэрэгчлэр ажиллаж явсан Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Даш Тондуу өөрийн өсөж төрсэн хан хинтийн нутгийн зон олондоо дуун цацалтай хэрлэн уран бүтээлийн тоглолтод хүргэх гэж байна. Тэрээр урлагт хөл тавьсан цагаас хойш 50 жил болж байгаа бөгөөд энэ хугацаанд 200 гаруй уран бүтээл туурхаас гадна тайз дэлгэцийн олон дүр бүтээж байсан төгтөө. Тухайлбал бид Даш Тондуугийн Мөнх Тэнгэрийн хүчин дор киноны Алтангийн дүр болон Тусгай Салаа киноны Дэндвийн аавын дүрээр нь сайн мэдгэлээ. Ингээд утгыг зоолн тав хүнтэй би одоо уурлагт ажилласан нийт 50 жил болж байна. Одоо би энэ хан хэнтэй энэ чуулга байгуулагдаад бол одоо 40 жил болж байна. Үндсэн одоо онсон газраугаас ус хинтий аймгийн 100 жил болох гэж байна. Энэ одоо их тах сайхан жил миний одоо энэ 1-р үйлрэлт энэ 1 сарын 18-нд миний тайлан тоглолтыг одоо хан хэнтий чуулга өнө зохион байгуулж бүх бүрэлдэхүүн арай оролцож Улаанбаатараас одоо 3 гавьяат маань ирж ардын жүжигч маань оролцож нийтдээ одоо 4-5 гавьяат орж миний одоо кино дэлгэцний одоо хамгийн сүүлд тоглосон Тусгай Салаа киноны миний хүү тоглодог Дэндэв маань ирэн Эрдэнэ Баяр ингээд одоо сайхан тоглолт болох гэж байна. Та бүхнийг одоо ирж тоглолтын үзээрэй л гэж урьж байна да. Гэтэж орсон 9 хэрлэн байдгийн энэ нээсээ би одоо 3-4 хэрлэн гээ дуулна. Тэгээд одоо зохиолын дуунууд бол одоо Алдарт Башин Багшийн минь Чин хүслийн дуу алдрынхан чим навгаан жамблгаас ахгуулад их голон сайхан тийм зохиолын дуу энэ зохиолын хоо дуунаас оролцуулна. Тэгээ манай хамт олон бол тэгээд дари данаарил юу байдгийг бүүчгийн цостаа бас даваараа оролцсон. Дуу чад бүгд дээрээ оролцсон. Хөг жимчид бүгд дээрээ оролцсон. Тэгээ надад одоо ая дууны мэлаалга өргөх байхаа гэж ингэж бодож байна. Би миний концертыг бол одоо соёлын урлагийн гавь цэцгэлтэн Цэндийн Оюнбаатар маань олон жил хамтлсан. Гавьяат байна. Найруулаад бэлэн болоод байна. Тоглолтын хан хэнтийн чуулга уран бүтээлчд хамтран зохион байгуулж байгаа бөгөөд бүрэн бүрэлдэхүүнээр тоглолтод оролцох юм аа. Тоглолт 2023 оны 1-р сарын 18-ны өдрийн 19 цагт ганцхан удаа тоглогдно. Билет хан хэнтийн чуулгын касаар 20,000 төгрөгөөр худалдаалагдаж байна. Хүнд хаан мэдээлэлүүлбэрийн энэ дугаартай хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Болсон. За энэ